замаар гарахд ер нь хэцүү. Тэгээ дээрээс машин зашин ирэхдээ ингээд гэлс гүйхгүй болвол хаяа өргөчгөөд идэх болохоор хэцүү идэв. Эндээс би дугуйд ирж яхад нэг машин зогсохгүй яваад тэгээд мөрөгцөөх. За манай сургуулийн урд яг төв зам байдаг. Тэгээд гудамнаас уруудаж орж иж байгаа машин тийш өсөж гарч иж байгаа машин 40-60 км цагийн уртаа орж идэг. Яг нөгөө доороос гарч ирсэн хурдаараа шууд дээшээ явчихдаг. Дамаар гарахаар удаар машин яваад байдаг. Харин жоохон л хэцүү байдаг л та. Заримдаа ингээ гүүгээд гарангууд ингээ хүмүүс харахгүй дайрчих гэдэг заримдаа. Тийм болохоор нөө унах гэмтэх эсвэл өөдөөс нь машин огцом гарч ирэх мэрж ирдэг. За манай сургууль бол ерөнхийдөө бол яг дандаа төв замыг ер нь бол ингээд шүргсэн яг ийм сургуулийн ер нь бүсээдэг. Скул балис маань одоо өглөөний 7 цагаас оройн 7 цаг хүртэл ажиллаад ч ерөөсөө ингээд байнга зогсдог мөртлөө эрсдэл гарцсан л гэдэг. Гэлэн дохоо байхгүй машинууд нь хурдан явна. Тэгээ бид нар одоо гүйж гарахаас өөрөө сонголт байдаг. алхахаар тэгээ машинууд сигнал дээр дараад тэгээд удаан байна гэдэг. За яг хүүхдийг зам төрийн услоос урдсан сэргийлэхийн тулд бол нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хаан банк маань одоо 1000-аас тэг уриалгыг төвшүүлээд энэхүү удаа арга хэмжээ хэрэгжүүлж явж байгаад бас талархаж байна. За үүнийхээ хүрээнд бас яг замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль болон дүрмийг агуулсан боддог ном тарааж эхэлсэн байгаа. Замун дээрээс нь одоо үүсэх дуртай мөх дуугаар бас замун хөдөлгөөний дүрмийн дуу бүтээсэн. Хамгийн бодит ажил бол юу вэ гэхээр яг энэ сургууль орчимд хурц харуулагч. Замтай өөр байрлах 2 сургуулийг сонгосны. Нэг нь бол одоо яг ингээ 139 дэх сургууль дээр ирсэн байна. Нөгөө нь бол 39 дэх сургуулийг бид хөө хоорондоо ярилцж хагаад сонгосон. Ер нь бол сургууль орчимд бол ийм юм байсан дээрээ л гэж бодож шүү дээ. Тэгээд энэ бол маш үр дүнтэй ажил болсон. Хурц харуулагч хийснээр ер нь бол машинууд маш их зөөлхөн гардаг болж байгаа. Хүмүүсүүд энэгээр урдуураа гарахтаа их чөлөөтэй гарч байгаа. Хурц харуулагч хүүхдүүд нөгөө дам гарахын төлөө байхаа. Шар юм тавьчингууд бараг нэг шар өндөр дүү нэг юм тавьчингууд бараг нэг зогсч могшоод байдаг. Яг зам гардаг гэсэн хүмүүст бол яг зүгээр өөзөө нэг юм машин ер нь бол хурдтай явж байхдаа энэ хэсэг жоохон зогсдог болж ийл гэж нүдээр харахаа бүхэл бүтэн тэр гарцаар гарч байгаа цагаан зураасаар гарч байгаа хүмүүсийн амь эрсдэл ер нь бол ийм зөрчил тийм эрсдлээс өөр нь өөрчлөлт сэргийлж байгаа маш том үйл гэдэгт хэлмээр байна. Тэгээ нийгмийн хариуцлагынхаа хүрээнд яг энэ хүүхдийн аюулгүй байдлын төлөө санаа сэтгэлээ гарган ажиллаж байгаа хаан банкныхаа хамт олонд бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Ийм гоё юм хийж өгсөн аав эгчтэй баярлалаа.